Улсын их хурлын эрхэм дарга гишүүдээ эрүүгээр хян шийдвэрлэх тухай хуулийн зарим заалт Монгол улсын үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн эсэх маргааныг хянан шийдвэрсэн тухай Монгол улсын үндсэн хуулийн цэцийн 2021 оны 7-р дүгнэлтийг 2021 оны 10-р сарын 22-ны өдөр улсын их хурлд ирүүлсэн. Хууль зүйн байнгаар Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 82-р зүйл заасан журмын дагуу 2021 оны 10-р сарын 27-ны өдрийн хуралдаанаараа Монгол улсын үндсэн хуулийн цэцийн 2021 оны 7-р дүгнэлтийг хэлэлцлээ. Байнгын хорооны хуралдаанд улсын их хурлын итгэмжлэгдсэн төлөөлөгч улсын их хурлын гишүүн Инх Баяр Монгол улсын үндсэн хуулийн цэцийн 2021 оны 7-р дүгнэлтийн агуулгыг танилцуулсан болно. Байнгын хорооны хуралдаанаар үндсэн хуулийн цэцийн 7-р дүгнэлтийг хэлэлцэх үед улсын их хурлын гишүүн Арднас Эд үндсэн хуулийн цэцийн 7-р дүгнэлт нь улсын их хурлд хэлэлцхийг дэмжиж байгаа эрүүгийн хэрэг хян шийдвэрлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлтөө хэрхэн уйлдаж байгаа талаар улсын их хурлын гишүүн Цогтбаатар шүүх иргэнийг буруутахаас илүү хамгаалах ёстой бөгөөд хэргийн нотлох баримт хангалтгүй бол хүнийг цагаатдаг байх тогтолцоог бүрдүүлэх шаардлагатай байгааг дурдж үндсэн хуулийн цэцийн 7-р дүгнэлт энэ агуулгатай хэрхэн нийцж байгаа талаар улсын их хурлын итгэмжлэгдсэн төлөөлөгчөөс асуулт асууж хариулт авсан болно. Монгол улсын их хурлаас 2017 оны 5-р сарын 18-ны өдөр батлсан эрүүгийн хэрэг хян шийдвэрлэх тухай хуулийн 33-ын 3-р зүйлийн 2-р хэсэгт хэргийг прокурорт буцаасан шийдвэрийг прокурор ядлагдагч түүний хууль ёсны төлөөлөгч өмгөөлөгч эс зөвшөөрвөл уг шийдвэрийг хүлээн авснаас хойш ажлын 5 өдөрт багтаан эсэргүүцэл бичих гомдол гаргах эрхтэй гэж заасан нь Монгол улсын үндсэн хуулийн 14-р зүйлийн 1-р хэсгийн Монгол улсад хууль ёсоор оршин суугаа хүмүүс хууль шүүхийн өмнө эрхтэгш байна. 16-р зүйлийн 14-р заалтын шударга шүүхээр шүүлэх эрхтэй. 19-р зүйлийн 1-р хэсгийн төрөөс хүний эрх хэрэгчлөөг хангахууц хууль зүйн баталгааг бүрдүүлэх үүргийг иргэнийхээ өмнө хариуцсан гэж заасныг тус тус зөрчсөн байна гэсэн Монгол улсын үндсэн хуулийн цэцийн 2021 оны 7-р дүгнэлтийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх хүлээн зөвшөөрөх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын үндсэн хуулийн цэцийн 2021 оны 7-р дүгнэлтийг хэлэлцэн талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.